За, хэл. Сайн байцгаана уу? За, манай нэрээ хэл. Ишгэ. Ямар ишгэ? Ямар ишгэ? Вьетнам. За, манай Идрэгийн ишгэ маань ирсэн байна. Аа, ядаргаатай. Одоо тэр комеди аймар хэцүү байсан уу? Чамд нөлөөлсөн үү? Надад аймар нөлөөлөхгүй байдаг. Юу юм? Юу гэж бодож байна? Дуулж байгаа хүний маань тэгэл аймар муу. Муухай хэлээ. Жоохон зам бүр аймар эвгүй хэцүү. Та хоёр хичнээн юм хийсэн. Бид хоёр 15-ыг хийсэн. Одоо дахиад хийх юм уу? Тэгэхээр мэдэхгүй. Мэдэхгүй байна. 15 хувь юм. Одоо хэдэн явж байгаа? Одоо 10 дахь явж байгаа хаа. 10 дахь явж. Сүүлд чи юу вэ? Татар ганцаараа. Үгүй шүү дээ. Үгүй. Оян өчигдөр болоо. Оо, э саунд юм уу? Би үзээгүй. Үзээрэй за. За, үзье та. Бид хоёр гар барьсан байгаа. За. Уян тэгээд Зоригтахын тэр доо хоёрын аль нь илүү явах вэ гээд гар барьсан. Би Уян дээр нүрсэн. А тийм, эдгээр хоёр хоорондоо юу? Тийм. Уян Зори хоёрын дуу. Э саунд Зори хоёрын аль нь чи аль нь дээр гар барьсан? Уян. Уян. Э саунд явах байх туу. Э саунд гэдэг утгаараа. Одоо тэгээд эхний юу чи хичнээн beat вэ? Эхнийх үү? Нөгөө хамгийн эхэнд дуулсан чи юу лээ нөгөө? After Аа тийм, бороонд норох уу? Анар орох уу? Чи нормоор байна уу? Хамт нормоор байна уу? Чи яг одоо чи нормоор байна уу? Би сайн бодлоо, чи санаж байна уу? Тэр анхны болзоонд орж байсан бороонг. Тэр одоо юу вэ? 80 80 мянга хүрсэн байхаа. Гэтэ яг YouTube дээр явсан л тийм байгаа. Бусад Facebook мөнх дээр бол нэлээд явсан юм шиг л. Аймар харизмтай гэж юу? Яг юу л та зан юу юм тийм нөгөө нэг дуулж байгаа хүнийх нь нэг тийм байгаа байдал ч юм уу. Тэр юм шиг. Мэдэхгүй шүү дээ. Одоо та нар коммент аймар супер супер аймар харизмтай л та өөрөө аймар харизмтай аймар супер супер гэдэг бол. Яг гоо дуулахдаа өөрөө нэг гаргаж байгаа үйлдэл юм айгуу тийм зэвүүн содон л доо. Олон хүний ард одоо гитар тоглож шүү. Бидний бясалгаж байгаа манай шиг юм. За, ингээд юу үзэн ярьчаа? Юу үзүүлэх гээд байгаа юм? Александр Мискогийн. За, ямар нэг юм үзье. Манай хаам уу? За, Мискогийн нөгөө юу? Чихээр үү нөгөө юу лээ? Карлс Висбер лээ. Карлс Тэр үзэх юм уу? За. За, окей. Үзчихсэн гэхээ өмнө залтаа үзсэн байгаа л. Гэтэ яг нөгөө яагаад залхтай үзсэн гэхээр гişгэн маань энэ нөгөө одоо Монголд анх удаага л нөгөө гитарынхаа ингэж чихийг эргүүлдэг балай юм авчирсан. Тэр нь одоо банжо гитар их биш те. Хүмүүс банжо гэж боддог те. Үгүй, тэр нөгөө юу юм лээ? Банжо D-тоник гэж нэрлэдэг юм байлээ. Гэтэ яг банжо биш те. Яг банжогийн чих юм байлээ л дээ. Юу нь болов? Гитар зориулаад гаргачихсан. Яг банжогоос санаа авсан гэсээ банжо гэж. Чи одоо чи банжо таарахгүй үстэй. Таарахгүй л. Тэгэхээр банжо биш л байхгүй да. За, Карлс Whisper чихээ эргүүлдэг. Тэр гитар шана. Гитар. Одоо байхгүй. Үгүй тэгээ эдрээтэй тоглож байхдаа чихээ эргүүлж мэргүүлдэг юм яг тийм нэр бодоод байсан. Ямар нэгэн тоглож нэг хулаад ганц текстөө байхгүй. Тэгвэл айгуу сонин байхгүй. Тэгж хийхгүй. Би чиний бодос тэгэхээсэн. За, ингээд К9-ээр авсан. Оо, ядаргаа. 6 6 тий. Тийм. Чамд хэд байгаа лээ? Надад 2. Яг яг тий. Хэсэг л баг тий. Энэ араа гитар бүр салбирсан биш нэг нэгсэр. Минийх бас юм болчихсон. Болсон. Би бүр чи цөмөрсөн биз дээ. Дээд хийсэн бол юу байсан? Би тийсэр байсан. Найруулагч энэ чи яаж багасгах юм бэ? За. Солгоо гитар тий. Тийм. Хаана Гэтэ юугаар баруун талаараа мэдрэл удаан биш тэгвэл баруун зүгэн тоглож байгаа. Тийм, баруун. Баруун биш өстө харж байгаа. Тэгээ энэ гитар нь өөртөө зориулсан солгой гитар байсан. Хаана гитар? Баатар юм. Одоо дандаа бас бид нар ярьж байгаа. Энэ юу юм? Өөрхөн signature гитар юм. Тэр юу юм? Лого. Үгүй, энэ биш биш өөрөх нь биш. Өөрт нь signature юм уу? Сүүлд нэг гаргасан байсан. Гэтэ тэр нь арай өөр бид нар биш. Бид нар ялцсан юм уу? Тийм байж байна. Сая одоо бүх гитарч бүх fingerstyle бүгд юм бид нар гэж барьлаа шүү дээ. Бүгд л барьлаа шүү дээ. Нөгөө хэн билээ нөгөө арай царайлаг юм чиний эмэгтэй чинь. Тийм, Андрю Фойчен Baton Rouge-тэй, тэгээ энэ Baton Rouge-тэй дахиад нэлээд хэдэн хүмүүс Baton Rouge-тэй. Тэгээ бүгдээ больсон. Зарим нь бол Андрю Фой байж л. Baton Rouge тоглоо юу. Чиний өөрөө signature AF гэсэн мэр юм тий. Тийм байж. Өөрийнх нь signature тий. За, Карл Свисбер, за зохиол Жорж Майклын талаар ярих юм бол аймар хүн би ярьчихна л даа. Тэг яг тэрний зүгээр орч яг өнөөдөр болохоор зөвхөн нөгөө яг гитарчны тухай гитар сонсож байгаа учраас хаанах гаралтай энэ чинь? Орос юм уу? Украин биш үү? Орос биш юм уу? Мэдэхгүй, би бол Украин л гэж харж ирсэн байна. Яг Орос уу Украин сайн мэдэхгүй байна. За, тэр нэг чухал. Хаана байгаа энд ямар баялаг чинь тий. Өөрийнхөө зохиолууд юу вэ? Өөрөө зохиолууд оруулж байна. Бүрээ. Яг өөрөө зохиосон. Дандаа cover. Энэ чинь нөгөө ямар нэгэн урлаг тэмцээнд орж илүү? Got Talent орж илүү? Марсын орж ирсэн юм шиг тий. Одоо орж ирсэн юм тий. Энэ болохоор яг энэгээр л орж ирсэн. Нөгөө хамгийн нөгөө эргүүлэлт аягүй сонин тий. Тэгээ энэ эргүүлтийг энэнээс өмнө өөр хүн ингэж эргүүлж тоглож байсан. Энэ тэгээд яаж чи тэрний судалж энэ үзсэн үү? Яг юм эргүүлж чихэн зөв энэ л зориулж хийсэн юм биш юм уу? Үгүй Байд юм уу? бол байсан юм байна лээ. Аа тэг яг тэгээ аймар ашиглаад нөгөө олон таниулсан юм. Бүр хамгийн нэг тийм хит юм гараад ирсэн. Миско. Миско гэсэн чинь одоо овг нь өөр хүн нь Александр юм шүү. Аль нь овг нь аль нь нэр нь. За тэр мис худалч ил та. Аймар аял дуурайж дуурайж. Яа. Энэ юу хорог бол тийм За яг чи ингээд cover ингээд яг одоо энэ дуурайд гарч ерөнхийдөө техник хувьд. Техник Одоо яриул хэцүү мэцүү ч гэх юм. Ер нь бол тэгээ хамгийн хэцүү юм нь яг ингээд чихээ эргүүлж байгаа. Чихээ эргүүлээд одоо яг ингээд зүүн гараараа чихээ эргүүлэх одоо баруун гараараа ингээд beat хийх байхгүй. Тэгээд буцаад чихээ эргүүлжээ буцаад ингээд юун дээр Энэ чихээ ингээд буцаад яг тавьд юм уу чи өөрөө хариад идэв үү? Харьдаггүй, харьдаггүй л яг миск болохоор өөрөө хариулдаг юм байна. Яг ингээд өөрөө тоглох юм буцаагаад. Одоо жишээлбэл ингээд энэ чинь хагас юм дээшээ гэхдээ өнгө нь хамаагүй гэдэг эргүүлэхэд үгүй яг нэг бүтэн дээш. Хагасаар дээшлэхгүй юм. А хагасаар дээш жоо хамгийн дээд талын А хамгийн дээд талын ирэх радиус нь ерөөсө бүтнээр л дээшлэх. Бүтнээс дээшээ 1.5-аар бол ирэх унахгүй юм биш. Ирэх. Миний талаар ирэх. Чинийтэй хаашаа буцаж одоо миско шилбэл яа C-гээс бүгдээ тоглож маа эргүүлэнгүүтээ лялаа тавьж байж байж буцаас ирэх юм одоо. Тийм. Миско би болохоор яг ингээд хариулсан юм. Тийм минийх болохоор ингээд эргүүлэнгуутаа яг тэгээ буцаад нөгөө хүн дээрээ буцаж тийм. Тэгээ миско шил тэгэхээр чи аймар сони тий тоглож байхдаа тэгээ буцаагаа тэрний хариулаад явж байна. За ингээд дуусчлаа. Аюул юм да. Яг уу мискогийн миний харж байгаа зөв яг аймар баруун солгоогүй тоглох юм мэдэхгүй. Баруунаар тоглосон. Ямар балай өөр үү тийм чинь. Наа чи шал алдаа тавьд юм шүү дээ. Яаж хүн мүү юм уу? Тэгээ бас үглэн наа чинь дуулна. А тийм үглээ юм лээ тий. тэрийг харсан. Баруун талын хань хараагүй юм шүү. Баруун тоглолт наас чи ёстой ч солиотой юм шүү. Хамгийн гол нь баруун солгоог яг нэг ижил түвшинд тоглолт бол бүр алж шүү дээ. Баруунаа арай ижил түвшинд тоглохгүй л хальтай. Өөрөө бол солгоо хүн байгаа байхгүй тий. Ер нь бол өөрөө солгоо нөхөр юм л да тий. За ерөнхийдөө яг анх чи энэ үзээд байсан. Яг энэ чинь зөндөө олон үзсэн бичлэг л дээ. Бүр анх үзээд би за энийг сурчих юм бол зүгээр л за Тэгээд дараа оройд зүгээр л орой гэж бодож байсан. Тэгээд сурсан дараа яг би бол гэхдээ яг сурахын хувьд бол сурсан. Гэхдээ яг ингээд 100 бол гүйцэтгэлтэй бол сурч чадахгүй. Яг тийм. Юун дээр болохгүй. Одоо нэг ингээд тоглож байгаа байдал нэг юм нэг дэгжин ингээд чинт наалцтай сонсогдоод байна шүү дээ. Минийх болохоор яг тэгж чадахгүй л дотортой л байгаа тийм. Тийм дотортой байгаа байхгүй. Минийх болохоор яг нэг тийм зүгээр л нэг өнгөнүүд дуугараад тэгээд Яг чи нэг яг бүр яг гартаа оруулаа гэсэн. Бүр яг оруулаад бүр ингээд яг тэрний өөр юм болохгүй л юм. Би одоо жил болчихлоо шүү дээ. Тэгээд одоо тэр ороогүй л байнга тоглол тэр нь бүр яг тий хамгийн гол тайзан дээр тоглох хэрэгтэй бол. Тэгэх юм бол илүү гарч орно. Тэгвэл чи юм бичлэг зориулаад тоглоод байгаа шин тэгээд дэрвэл модон л хэлсэн байгаа. За, Миско Бэтэн Рожтой. Өөр одоо энэ чи хариу үйлдэлтэй чи одоо хараад өөр хариу үзүүлэх үйл юу? Би энэ чинь тэгээд яг үзүүлдгээ үзүүлээд аль дээр үед үзүүлээ гаргацсан юм уу? <laughs> Одоо бол нэг гарахгүй. Одоо тэр Мискогийн шинэ юунуудаас юу вэ? Аймар юм гаргаж байна уу? Одоо сүүлийн үед яг үглэл хийдэг болсон болохоос биш нэг тийм аймар гоё бол нэг тийм зохиолууд гаргахгүй. Ер нь гэхдээ Миско дээр хамгийн лаг энэ л байхгүй. Энэс хамгийн их вью энэ үү? Тийм хамгийн их юм. Тэгээ дараа нь юм юу гэдэг юм? Мискогийн өөрийнх нэг аймар гоё cover би одоо энэнээсээ өөр цааш бол мэдэхгүй. Тэгээ ер нь бол байдаг. Тийм үү? Ер нь бол байдаг. Тэгээд энэ чинь ингээд 6 чихнийхээ зургуулынгийн нийт гаргаж байгаа юм чинь. Гаргаж байгаа. Бүгднийг нь эргүүлж байгаа. Зохиолоо шиг бүгднийг эргүүлж байгаа юу? Тийм, эргүүл. Чи одоо тоглох үед тэднээс нь яа юм? Минийх үү? Тийм, хоёрыг л эргүүлээд. Би зүгээр яг хуу одоо нөгөө нэг би яг өөрийнхөөр бас яатсан юм байна. Яг өөрчилсөн юм уу? Тийм, яг хоёрхан юм дээр. Чихэн дээр нэг хоёр дээр. Тийм, нэг хоёр дугаар хугацаанд эргүүлдэг. Бусад хугацаа болохоор эргүүлэхгүй яг ингээд хөгөө өөрчлөөд харуулаа гэсэн. Аа. Хүүг нь өрсөлдсөн юм шүү дээ. Мексик бас өөр хүүтэй гэсэн юм уу? Өөр хүүтэй. Тэгвэл хагас өнгө юм уу, хагас өнгө дээшээ доошоо байгаа гэсэн үг шүү дээ. Зөв үү? Мексик ч өөрөө нөгөө чихээ эргүүлж өнгийг дээшээ доошоо болж юм шиг чинийх тэр дээшсэн өнгөн дээр байгаа гэсэн үг. Зөв үү? Аа, бусад 1 2-оос бусад өнгө тийм байгаа. Одоо харин би тэгж л асуугаад байна шүү дээ. Одоо Мексик ч бол одоо өөрөө ингээ хөгтэй хийсэн дээшлүүлж хөнгөн дээр авчиж байгаа шүү дээ. Чи одоо нөгөө чихнүүд чинь байхгүй юм чинь угаасаа дээшлэх хөгтэй байгаа. Доод хоёр нь болохоор яг Мексикогийн хөнгөр гэсэн үг үү? Зөв үү? Тэгээ Мексикогийнхоос бол минийх бол нэг тон доор байгаа. Яагаад гэхээр яг ингээд бэлтэж явах хугацаанд л да яг ингээд чихээ эргүүлэн тас гэж. Тэгээ нэг манай тусгай юм. Эсвэл хувцсных нь Мексико хэдэн уцтай? 13 13 уцтай. Аа, тийм уцтай юм. Тийм. Гэхдээ энэ чинь бас илгэсээр эргэлдэггүй. Юу лээ? 91 бол эргэлдэг тийм. Гэхдээ энэ бас нэг сонин алюминиум юу лээ? Тэр хавьцаа л. Нэг бас нэг өөр утас байсан. Би болохоор элэгсэрээр яваад элэгсэр гэхдээ тасрах нь бол гайгүй байдгийн. Бусад утаснууд одоо нэг яг Монгол зардаг Диадарын модоор эднүүсийг хийгэнгүүт ганц тоглоод тэгээ шууд тасарчдаг. Эсвэл наа чи гитарын чинь тохиргоон тогоо биш үү? Адилхан B нүр байж шүү дээ. Чинийх бас B нүр байж шүү дээ. Чинийх юу? Минийх B нүр. Биш, загвар нь AR лөө. AR 21S. Энэ бэ хэнийх юу хин юу юм? Энэ болохоор одоо гарах юм лээ. Signature гитар юм уу? Биш шүү дээ. Өөрийнх нь бол биш. Яг одоо энэ тоглож байгаа нь бол биш шүү дээ. Тэгээ энэ тоглож байгаа нь бол биш шүү дээ. Тэгэхээр чинь ямар нэгэн байдлаар AR яг чинийхтэй адилхан сериал явж байгаа гитар байх хэрэгтэй. Тийм. Гэхдээ энэ бас ингээд дээд нуруу муруун дээр аймар сонин сонин юм хийсэн. Тэгээ утасныхаа чихнийхээ хажууд бас нэг өөр тоног их юм. Түүнийг өөр аймар олон тоног. Гитар аймар тоноглосон юм байна л да тийм. За окей, өнөөдөр хишгээтэйгээ марсны талаар ярилцлаа бид хоёр. Хүмүүд бол яриад Чи марсны Мексикогийн талаар ярьлаа. Йоо, түрүүс баг марсны гэж ярьсан чамаас. Марсны биш. Александр Мискогийн талаар бид хоёр хариу үл. Гэтэ яг энэ яг анх удаа үзэж байгаа биш л дээ. Зөндөө үзсэн. Залгатлаа үзсэн. Би бол нэг ганц хоёр удаа үзчихсэн. Хөөрхөн хүүхэн юм дуулан чи яг бодоод өнгөрс яг юм дуулсан байсан. За ингээ хишгээдээ баярлалаа. Метроном crew тэгээд эдрээ хоёрын уран бүтээлүүд. Тэгээд цаашаа өөр зөндөө олон хүмүүс бас тоглож байгаа тийм. За тэднээс тэгээд гараад за манай хишгээг минь бас битгий их муу байлаарэ. Гитар шиг хөөрхөн байлаа. Гитар шин дээр хүмүүс суудаг муудаг гэсэн байл шүү дээ. Чи үзээгүй юм тэр коммент. Үгүй. Охидууд одоо яг хэдийгээр тэр дуучин гэж яг цагаа тулгаа гитар чинтай сундаа мундаа гэх тийм коммент явж эхэлсэн. За. За ингээд дараагийн реакшнаар уулзлаа. Доор коммент бичээ. Тэгээд яг хөгжмийн талаар, ялангуяа гитарын талаар сонирхдаг хүмүүс байгаа бол доор хэний талаар реакшн хийх, хэний талаар мэдээлэл авмаар байна. Бид нар зөвхөн өөрсдөө мэддэг бидний л бодол, бидний л одоо хариу үйлдэл шүү. Тэрнээс биш эний баталж нотолсон юм байхгүй, зүгээр жишгээ маань юу гэж бодож байгаа ярьж байгаа, би юу гэж бодож байгаа ярьж байгаа зүйлс. Тэгээд коммент хэсэд бичээдээ, бичээдээ, бичээдээ. Тэгээд бид нар илүү олон гоё гоё контентуудыг та бүхэнд хүргэх болно. Тэгээд дараагийн удаа жишгээгийн маань гоё гоё одоо cover бас гарч байгаа. Бас дуулж байгаа cover нь өөрийнх нь бас дангаар нэг давх хүмүүсээс гарч байгаа cover удахгүй гарах болно. За ингээд коммент, subscribe дараарай. Баярлалаа. За болсон уу?.